За сайн бацхан иргэн татан барилна. Сэргийт хэрчим мөчний төрлүүдийн нэг болох нарны зай ураагур буюу фотоволтаик сэдвээр үргэлжилж байна. Фотоволтаик буюу нарны зай ураагурын зарчим болон хэрэглээ. Фотоволтаик элементүүд нь нарны гэрлийг шууд цахилгаан болгон хувиргадаг. Нарны зай ураагур нь гэрэл ба вольтын илэрхийлэл бөгөөд үүгээр гэрлийн фотонууд цахиураас электронуудыг чөлөөлдөг. Энэ үзэгдэл анх 18 дугаар зуунд нэгдсэн гэсэн тодорхойлолтой. За нарны зай ураагурын зарчмууд ба хэрэглээнүүд элементийн төрлүүд өнөөгийн хөгжлийн түвшинд нарны зай ураагурын модулууд эсвэл нарны дулааны элементүүд дараах төрлүүдэд хуваагдана. Жишээ нь монокристалл силикон элементүүд, поликристалл силикон элементүүд болон нарийн хальс бүхий нарны элементүүд. За энд болохоор элементүүдийн бөгнөрөл буй модуль дараагийн процессыг харуулсан зураг байна. За эдгээрийн харьцуулалт монокристалл, поликристаллын нарийн хальс үр ашигын түвшин, ашиглалтын хугацаа, баталгаа, үн байгаль орчинд нөлөөлөл бусад тодорхойлолтуудыг харж болно. За жишээ нь үр ашигын түвшин 15%-аас 21.5% монокристалл, поликристалл нь болохоор 13%-аас 16% хүртэл. За нарийн хальс нь болохоор 6%-аас 8%, эсээс 14% хүртэл гэсэн байна. За ашиглалтын хугацаа, баталгаа 25, бүгдээрээ 25 жил гэсэн байна. Үн монокристалл нь хамгийн өндөр, поликристалл нь дунд зэрэг, нарийн хальс нь хамгийн хямд. За яагаад монокристалл хамгийн өндөр вэ гэхээр поликристаллтай харьцуулахад халуун бүсэд илүү тохиромжтой. За поликристалл монокристаллтай харьцуулахад халуун орчинд ашигтай. Халуун орчинд ашигт ажиллах нь бага зэрэг доогуур байдаг. За монокристалл ба поликристаллтай харьцуулахад өндөр температур болон сүйдэрлэлт нь нөлөө багатай гэсэн байна. За монокристалл нь автан орон зайн хувьд хамгийн тохиромжтой гэсэн бол нарийн хальс нь болохоор уян хатан тул янз бүрээр хэрэглэх давуу талтай гэсэн харьцуулалтууд байна. Хөв хэрэглээ 3 систем байдаг. Нэг нь бие даасан шийдэл тогтмол гүйдэлтээсээ, дараагийнх нь бие даасан шийдэл хувьсах гүйдэл AC, дараагийнх нь болохоор сүлжээнд холбогдсон шийдэл. За DC, AC гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл DC нь болохоор зөвхөн гэрэл болон ус шахад шахад зориулсан багтаамж хүчин чадлыг хэлнэ. AC нь болохоор гэрэл, мөн зурагт бусад өөр олон төрлийн хувьсах гүйдлийг илүү хүчин чадлыг хэлж байгаа. Дараагийнх нь болохоор сүлжээнд холбогдсон шийдэл зурган дээрээс тодорхой харагдаж байгаа тийм. Энэний онцлог нь болохоор хоёр хэсэгт нөлөөлнө. Нэг нь болохоор барилга байгууламжид, нөгөөх нь болохоор цахилгаан ашиглалтанд гэсэн байна. За фотоволтаик барилгын хийцэд суйрлуулах. За фотоволтаикийн суйрлуулалт өндөр барилгад, шилэн фасадад нарнаас хамгаалах сүдэр хүчийн зориулалтаар суйрлуулах гэсэн шийдлүүдийг харуулсан байна. За
Энэхүү хуудас нь чухал тодорхойлолт гэсэн байгаа ч одоо энэхүү тодорхойлолт нэг их анхаарлаа хандуулад байх шаардлагагүй. За нэгж тооцооллын хувьд танд сонирхолтой байх болов хэмээн оруулсан гэсэн байна. Юудаж уншаад явчих. За фотоволтаикийн чадлыг оргил ачааллаар буюу киловатт оргил эсрэгийн чадал 1000 ватт метр квадрат элементийн температур нь 25 градус Цельсиус байх үед хэмжиж тодорхойлно. 1 киловатт оргилд 8-аас 10 метр квадратаас зориулах талбай хэрэгтэй. За өмнө зөв чиглэсэн зөвлөлдөөгүй 1 кВт оргил чадалтай мод кристалл PV хавтан Улаанбаатар жилд ойролцоогоор 1400 кВт цаг эрчим хүч үйлдвэрлэлийн гэсэн маань 2 кВт оргил чадалтай сүлжээнд холбогдсон PV хавтан системийн хүртэг ойролцоогоор $8,000 болох ба үүнд угсралтын зардал багтсан бөгөөд 1 ваттын үртэг $4 тэнцэнэ. Системийн нийт үртгийн дунджаар 40-өөс 60% модулийн үртэг эзлэх ба үлдсэн хэсэг нь инвертер PV хавтан суйрлуулах, кабель угсрах зэрэг ажилд зарцуулагдана. За Монголд нарны PV-гээр үйлдвэрлэсэн цахилгааныг сүлжээнд нийлүүлсэний нөхөн төлбөр хийх зорилт байхгүй. Зөвхөн том хэмжээний нарны цахилгаан станцуудад 1 кВт цаг нарны эрчим хүч үйлдвэрлэхэд 1 кВт цаг чадал тутамд $0.15 нөхөн төлбөр олгодог. Бага чадлын PV станц буюу барилга дээр зөвлөсөн станцад зориулсан зохицуултыг одоогоор боловсруулж байна гэсэн байна. За дараагийн хуудас нь бол зай хураагур хэмжээ бие даасан системүүд урт циклийн зай хураагуурыг нарны фотоволтаик системд хэрэглэхэд тохиромжтой байдаг. Ийм төрлийн зай хураагур нь нөөцлсөн эрчим хүчийг доод түвшинд хүртэл ашиглах боломжтой байхаар хийгдсэн байдаг. Мөн урд нь дахин цэнэглэгддэг. Олон жилийн турш өдрөөс өдөрт цэнгээ алдах, цэнэглэх боломжтой байдаг. Зай хураагур нь шөнийн цагаар эсвэл үүлэрхэг өдрүүдэд цахилгаан хэрэгслийг ажилуулахад хангалттай байхаар эрчим хүчийг хадгалах том багтаамжтай байх хэрэгтэй. Зай хураагуурын багтаамжийг тодорхойлохын тулд дараах тооцоо гийнэ гэсэн тооцооллуудыг харуулсан байна. Германы Фрайбург хотын нарны технологийн хэрэглээ. За Plus Energy House хэрэглэнсээ илүү цахилгаан үйлдвэрлэдэг байшин. Онцлог шинж чанарууд нь нарны зай хураагуурын 54 м2 монокристалл фотоволтаик массив 6.6 кВт оргил ачаалттай жилд 9000 кВт цаг эрчим хүч үйлдвэрлэдэг буюу өөрийн хэрэглэнээс 5 дахин илүү их илүүдэл эрчим хүч бий болгодог. За хос тэнхлэгт нарны тусгалын хөдөлгөөний дагах системтэй 30%-аас 40% ашигтай. За онцлог шинжүүд нь нарны халуун ус, төмөр зам дээр суйлуулсан вакуум болоод коллектортой. За шалны пассив халаалттай. За барилгын бусад онцлог шинж чанарууд нь саарл ус цэвэрлэх, борооны ус хураагч, геотермал дулаан солилцогч маш сайн дулаалгатай. За энэхүү байшингийн одоо коллекторын суурь нь болохоор энэхүү мотороор эргэждэг байгаа. За нэмэлт чанарууд нарны тусгалын чигт байшин эргэлддэг. Барилгын нэг тал нь нарны тусгалыг том цонхны талбайн тусламжтайгаар идэвхгүй буюу пассив байдлаар ашигладаг. Нөгөө тал нь маш сайн дулаалгатай. Эргэлт нь 400 градус, хөдөлгүүр нь 120 ваттын мотортой.
За суур нь ердийн бетон дээр суурилсан бүтэцтэй иргэдэг байшин өгсөрмөл бат бөх модоор бүтээгдсэн 3 давхар шилгээтэй ксенон дүүргэлт бүхий цонхтой. За ПВ дэлгэцэн салхины чиглэлд тохируулах боломжтой тул ПВ-н хүчтэй салхинд тэсвэртэй байдаг. За хураагаргүй илүүдэл ачааллыг тогтмол тарифаар сүлжээнд нийлүүлдэг гэсэн давуу талуудтай. За засвар үйлчилгээний асуудлууд энэхүү жишээн дээрээс за энэ зургуудын дээрээс юу хэлэх гэсэн бэ гэхээр цэвэрлэж засварлахад одоо байршил чухлаа гэсэн санааг харуулсан. Жишээ нь энэхүү төрөл нь болохоор хэд хэдэн удаа хулгайлагдсан болохоор иймэрхүү төмөр саралжин зүйлийг хийж өгсөн байна. За сүүлийн утас байгаа. За энэхүү зурган дээрээс юу хэлэх гэж байгаа вэ гэхээр за гал унтраахад усаар унтрааж чадахгүй зөвхөн хөөсөөр унтраана. Ингэснээр хөөс нарны тусгалаас хаагдаж одоо эвдэрсэн нарны зай хураагууд маань хөөсөөр чийгдснээрээ одоо нарны тусгалаас хамгаалагдаж дахин гал өдөөгдөхгүй гэсэн санааг хэлж байгаамаа. За энэ хүрээд манай энэхүү сэдв өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.